là. Тэг би одоо надаас одоо энэ хугацаанд ойролцоогоор 4 сая гарамтай бараг зарлагчлаа л да. Тэг одоо та бүгдээ бас буруу угаасаа. Тийм болохоор одоо миний энэ гомдлыг бас багдуулж өгөөч гэсэн зорилготой би өнөөдөр ирлээ л дээ танаа дээр. Тийм. Таавар байсан шүү дээ тэр үед нь. Тийм. Танд би чинь бүх тэр 4 сая төгрөгийн зардал гарсан бүх бичиг баримт чинь байгаа. Оо энд байна байна. Одоо энэ дээрээс аваа явж байгаа нөгөө эрдэнэ зургийн маань одоо зураг байна. Энд бас нөгөө эрүүл мэндийн даатгалын тэтгэр маань байна ингээд мөн төгс таатал төрсө бүхэл баримт маань байна л да. За тэгээ хэдэн төгрөнгө хэмжиж байгаа гинэ? Ер нь одоо би 2 сарудаа цалингаа ингээд алдцсан одоо имлэг давлахаар явсан учраас 4 сая 200-300 мянгад олчоод байна. За тавьчихсан над бичгээ манай ажилтанд өгчих. За тэгээд би танд нэг юм хэлгэсэн. Манай би бол тантай хамт таныг манай жолооч тайхад бол хамт явж исэн. Тий. Тэгээд яг хувийнхаа хүднээс бол таныг тийм өндөр хэмжээний зардал гаргаад ингээ ийм өндөр хэмжээний мөнгө нэхэмжилж байгаа гэдэгт л итгэхгүй байгаа л да. Яа цаг их энэ чинь миний бүх баримт байна шүү дээ. Нэгдүгээрт, хоёрдугаарт манай компани дотоод жүрэн гэж байдیں۔ Дотоод дүрэн гэж байгаа. Тэрэнд юу вэ гэхээр хэрвээ жолооч машин барьж явж тэрвэрэ хэрэгсэл жолооч явах үедээ ямар нэг ослоовар хийх юм бол бүх зардлыг жолооч хувьсаа төлнө гэсэн. Тийм дүрэнтэй. Тэгээ одоо танай жолооч надад тэгээ 4 сая 300-400 мянга төгрөг гаргаж өгч чадал байгаа мó. Тэр жолооч өөрөө тэр хохироосоо өдрөө надад 150 мянга төгрөг өгсөн. Тэрнээс илүү боломж байхгүй та манай компаниас арта гаргах ёстой гэсэн шүү дээ. Та тэрнийг бол жолоочтойгоо л ярих хэрэгтэй. Өө тэр чинь танай жолооч юм чинь та нар өөртөө тэр асуудлыг шийдэх хэрэгтэй шүү дээ. Танай хуулийн дээр ч гэсэн заасан байгаа шүү дээ. Та өөрөө ажил болгогч хүмүүс байна. Та ажил болсон хүнийг хариуцлага танай компани Сэтгэл пресс компани хүлээж авах ёстой шүү дээ. Манай компани өөрийн өнгөлөгчтэй. Тийм болохоор бид нөгөөлөгчөөр дамжуулсан. Оо тэгвэл би ч гэсэн шүүхийн байгууллагаар яваад би ч гэсэн энэ асуудлыг шүүхээр шийдвэр чинь. Тарах яасан сонирн байгууллагагүй. Тэр бол таны сонирх. Тийм болохоор өөрөө өөрөө өөрөөс ирэх шиг бол би мэдээж өөрөө хамгаалахад төлөө би өмгөөлөгчдөр очиж уулзаад би энэ асуудлыг шийдүүлнэ. Тэр та нар миний энэ одоо гомдлыг багтуулж өгөхгүй 4 цаг гарамтай төгрөг гарцсан байхад таны гомдлыг бол бид нар угаасаа багтуулах юмш хөл өрх зүүн манай компани зүгээс боломж байхгүй. Тийм болохоор бид нар таны өгсөн бичиг баримтуудыг манай ажилтан бүгдийн копич аваад манай өнгөлөгчтэй ярилцаад тэгээд бид нэр шүүхтэй тантай уулзах гэж байна. Таны бичиг баримттай зөв танилцлаа л да. Тэгээд шүүх хэмжлэгийн дүгнэлт хана юм бол шүүх хэмжлэгийн дүгнэлт нь угаасаа юу гарцсан байгаа. Тэрийг нь бол миний өнгөлөгч одоо болох үед би өгөхтэй аахгүй юу? Төрөөс чи танаас яг би бол хувийн дүгнэлтөө канацсан хувийн. Тэгвэл та тийм шүүхээр одоо таны хэрэв миний гомдлыг багдуулчихгүй гэж байгаа бол би бас шүүхийн байгууллагаараа явъя. Шүүх цагдаа явъя өнгөлөгч дээр очие. Тэгээд одоо энэ асуудлыг шийдвэрлүүлмээр юм. Ягаад тэгэхээр би өөрөө энэ чинь би сэтгэл санааны бас ийд хөрөнгөний өвчтэй охирлоо амьдсан баа штэ. Миний өмнөс явж ирсэн хувц хөлт урагдцсан, байрж явж ирсэн уц хөлт ингээд өвдөрцсөн. Би өөрөө нуруу нугасны бас толгой төрөний духны дагцны ингээд орчны олон газар ингээд би гинтл авцсан. Энийг бол тодорхойлцсон байна. Хэрвээ энийг маа одоо хүлэн зөвшөөрөх бол одоо шийдэг газраа нь явъя. За өөрөө хараач яв. За за. Өөр яриа алдах та. А жолоочиг өнгөлөгчтэй дуудах та нааш. А за. За ойлголоо. Бэно. А за. Жолооч хоо өнгөлөгч солон хоёрыг захирлын өрөөнд дуудчих. За. За. Одоо орно. Юу сааш яах вэ? А ийш чи явахгүй. Нөгөө нэг зам дээр нөгөө нэг шүргсэн хүүхэн байж таа. Тий. Нөгөө хүүхэн чи ирсэн. За. Тэгээд нэхэмжлэгсэн шүүхийн юм уу таа. Бүх бичиг баримтаа шүүхийн хэмжлэгийн зураг муур бүх юм аваад ирсэн. Тэгээд тодорхой хэмжээний 4 сая гаруй төгрөг хэмжиж байгаа юм байна. Тэгээд энийг одоо шууд компани өнгөлөгчөөр дамжуулаад шүүхтэр бүх хэргийг
шийдвэрлэх боллоо. Энийг хэлэх гэсэн. Гэхдээ тэгэл та өдөр чинь тэр үед нөгөө зохицуулаад болчихоо. Аа чи 150 сая төгрөг өгсөн. Тэгэхээр тэр хүүхний зардал нь одоо нийт зардал нь 4 сая гарчаад байна гинэ. Тэгсэн баг тий. Тэгээ тийм болохоор тэрний нь бол компаний дотоод жүрмийн дагуу бол төлөх боломжгүй байгаа. Аа энийг шүүхтэр л очиж маргаан таслуулна. Тэгээ 100% надад амтуул дарж байна тий. Одоо бол тийм болчиход байна. Гэхдээ яаж шүүх юм шүүх. Гэхдээ ер нь бол гайгүй үсттэй зүгээр л. Гай баху. За цорол. За өөр юм гээд. Өөр үү. За. Аа, сайн байна уу? Сайн байна. За. Нэг ажиллах гэсэн. Манай компаниг нэг эмхтэй шүүхтэн гэсэн. За, тэгээд шүүхтэх бүх баримт материалаа надад өгсөн. Би давадлаар төгсөн байгаа. Тэгээд энэ өгсөн бүх материалтай сайн танилцаад шүүхт билт. За, ороо. Машинд дайрчсан юм аа. Тэр машины жолооч нь хамгийн гол нь Цэлэн Прэс гэх компани одоо хүн байсан. Тэр машинч тухайн компани хаваад гэжсэн. Тэгээд яг надад бол одоо ингээд толгоо одоо ер нь мөнгө гэмт учрсан. Тэгээд одоо толгоо энэ уруу одоо ингээд ерөөсө гэмтэйгөө газар байхгүй. Тэгээд энэ гэмтэлний төлөө маань зураг хөрөг бай. Одоо энэ нөгөө нэг дептер мэтэр юм эрүүл мэндийн компани юм байна. Ингээд нотлох баримт бол ерөөсө хангалттай байгаа. Тий, одоо нуруу гэмтэл ингээд толгоо ерөөсө гэмтэйгөө газар байхгүй. Тэгээд 2 сар би одоо ажилласаа ингээд одоо чөлөө авч имлэг томлогоор ингэж явж байгаа. Айгийг хохирсан л доо. Тэгээ одоо ямар асуудал байна гэхээр хамгийн гол нь гомлоо багдуулахад тухайн компани дээр ингээд очтл. Одоо компани ерөөсөө жолооч руугаа буруугаач ихэд миний хэрэг одоо авч хилцэх одоо миний гомлыг багдуулчихгүй ингээд ийм төрөнг ирүүл мен дээр хохирчоод байна л доо. Тэгээ нэг асуудлыг л одоо таны шийдэж өгөөч. Энд чи яг чимэгчтэй байхгүй яг нөгөө замаар хайгаа явж хэлсэн. Би хамт явжсэн. Улаан цан одоо нэг гэрцэн дээр дайрчаад компани болохоор хариуцгаа тэр жолооч хариуцлага. Нөгөөхөн тэгээд улттай л яваад байл. Тэгээд хуйлд өгмөр нь л яваад. Одоо бараг 2 сар гаруй ингээд одоо бараг ажиллаас чөлөөд өгдөг 2-3 өдөр ингээд явж байгаа. Би ч дааж хэрэгдэл байна. Тэгээд за нэг иймэрхүү байдалтай байна. Тэгээд та миний хийгийг одоо авч өгөх боломж байна уу? Тантай урд нь яриа цаг хөрсөн байсан. Тэгээд аль биесэн шүүх үү? Энийг бол шийдвэрлэх боломжтой гэж үзэж байна. Тэгэхээр зөв та бүхэн гэсэн цаг цаг болоод тэр энд энэ хэрэг шийдвэрлэх болно. За баярлалаа. За баярлалаа. Оролцогчид суудлаасаа босно. Шүүх бүрэлдэхүүн орж ирж байна. Оролцогчид суудлаа сууна. Өнөөдрийн шүүх хуралдаанд иргэний хэргийн шүүхэд гаргасан нэхэмжлэгч Болдотроо хөтө эсвэл энгийн нэхэмжлэлтэй хариуцогч Баярагийн Жавхлан хариуцогч Сэлэнг Прэс хязгаарлагдмаар хариуцлагатай компани холбогдох гим хорын хохиролд 4 сая 615 550 төгрөгийн нэхэмжилсэн хэргийн хянан хэлцгээр боллоо. Шүүх хуралдааны нарийн бичиг шүүх хуралдааны эрсийг танилцуулна. Шүүх хуралдаанд Цүхбаатар дүүргийн иргэний шүүхийн прокурор Чэ Зулцэг, нэхэмжлэгч Б. Эсүлэн, түүний өмгөөлөгч Э. Амарсана,
Хариуцагч Бэ Жавхлан, түүний өмгөөлөгч Оо Солон. Хариуцагч Сэлэн Пресс компанийн захирал Э Болцуу. Компанийн төлөөлөгч Ис Ган Чимэг Мөнхтөл. Гэрч Алтан Туяа Цэцэг Жарга. Нарийн бичгийн дарагд шин чимэг нар оролцсон. Шүүх бүрэлдэхүүнээс татгалзан гарах үндэслэл байна уу? Байхгүй. Байхгүй. Татгалзан гарах үндэслэлгүй учраас шүүх бүрэлдэхүүний нийтлэг журмыг танилцуулъя. Шүүх бүрэлдэхүүний танхимд оролцож буй бүх хүн шүүхийн хүнд төтгөх, хурлын танхим тогтоосон журмыг сахих, хурлаа даралгагчдад захирагдах үүрэгтэй. Оролцогч мэдүүлэг тайлбар дүнэлт өгөхдөө судлаасаа босно. Энэхүү журмын зөрчсөн этгээдэг эхний удаа хурал даруулагч миний бий. Уурчлан сануулна. Дараагийн удаад хурлын танхимаас гаргаж тэмдэглэл тусгаж хууль заасан хариуцлагыг хүлээлгэнэ. Зохиогчд тавих асуулт байна. Эвлэр хүсэлт байгаа юу? Байхгүй. Байхгүй. За, эвлэр хүсэлт байхгүй бол нэхэмжлэл гаргасан нэхэмжлэгчийн биеийн байцаалтаа танилцъя. За, нөгөө Болдоотрийн эсвэл гэдэг би Сүхбаатар дүүргийн 17 дугаар хороод оршин суудаг. За, би 2011 оны 12 сарын 6-ны өдөр ажлынхаа газрын ойролцоо буюу Сүхбаатар дүүргийн нутаг дэвсгэр дээр явж хахад явган үний гарцсан дээр зам хөдлөн гарч байгаад Сэлэн Пресс компани Lexus дүүрүүдэл маркийн машинд бол мөргөж гинтэл авсан. За, ингээд энээс үүнээс хойш 2 сарын хугацаанд би эмчилгээний зардал болон эмчлүүлэх зорилгоор ажилласаа 2 сарын хугацаатаа чөлөө авсан. Ингээд 2012 оны 1 сарын 18 хүртэлх хугацаанд одоо 2 сарын цалин болон эмчилгээнийхээ зардлыг одоо Сэлэн Пресс компаниас гаргуулах хүсэлтэй байна. Хариуцагч өөрөө шүүх бүрэлдэхүүнд өөрийгөө танилцуулно. За, намайг Баярагийн Жавхлан гэдэг, Чингэлтэй дүүрэгт оршин суудаг. Сэлэн Пресс-ийн жолоочор амжиж байгаа хүн байна. А нэхэмжлэгчийн нэхэмжлийн шаардлагатай танилцъя. За, би Улаанбаатар сонгодо эмнэлэг болон одоо нийслэлийн Сүхбаатар дүүргийн амбулаторор турш тус одоо үзүүлж эмчилгээ хийлгүүлсэн байна. Тэгээд нийт эмчилгээний зардал болоод одоо миний урсгал зардал нь 2 сарын хугацаанд нэмэгдэж төвтсөн учраас ажлаас чөлөөлөгдсөн. Миний цалингийн зардал энэ бүх одоо надаас гарсан тохирлын нийт зардал бол 4,650,000 төгрөг гарсан. Энийгээ би одоо Сэлэн Пресс компаниар одоо гаргуулж гомдлоо багдуулмаар байна. За, хариуцагчийн өмгөөлөгч талаас хэлэх тайлбар байна уу? Хариуцагчийн өмгөөлөгч манай компани зүгээс нэхэмжлэгч бэ эсвэлэн хослын улмаас хөнгөн зэргийн гэмтэл учирсан байхад эмчилгээний зардал их хэмжээний мөнгө нэхэмжлэлнийг хүлээн зөвшөөрөхгүй. Ийм нэхэмжлэлээс гэмтлийн эмнэлэгт хэвцэн үе эмчилгээ, шинжилгээний зардал 188,650 төгрөг, сонгодоо эмнэлгийн шинжилгээний төлбөр 298,000 төгрөг, 2 сарын цалингаас авсан тэтгэмжийг хасаж үлдэх 285,500 төгрөгийг нийтдээ 629,650 төгрөгийг төлөхийг бол зөвшөөрч байгаа манай компани. Харин бусад хэсгийг бол зөвшөөрөхгүй. Тус компани 2011 оны 7 сарын 2-ны өдөр Бэ Жавхлантай хөдөлмөрийн гэрээ байгуулан жолоочор авч ажилласан. Мөн техникийн шаардлагыг бүрэн хангасан Lexus маркийн машиныг хүлээлгэв гэсэн. Хөдөлмөрийн гэрээнд жолооч нь замын хөдөлгөөний дүрмийг чамдлан сахиж хөдөлгөөнд оролцох ба өөрийн буруутай үйлдэлээс элдв зөрчил гаргасан тохиолдолд хариуцлага бүрэн хүлээнэ гэж заасан. Ийм нэхэмжлэлийг зөвшөөрөхгүй байна. За, Сүхбаатар дүүргийн прокурор Зулцэцгийн тусгаар ирсэн шүүх эмнэлгийн шинжээчийн дүгнэлтэнд Б эсвэлэнгийн бид духны хөндийн өмнөд хамных хугарал, тарих дөргөлт, нурууны зулгаралт, зүүн гарын нэг хурууны зөөлөн хэдийн нэцэл бүхий гэмтрэл учирсан гэжээ. Тэрээр дээрх гэмтлийн улмаас 2011 оны 12 сарын 6-наас 21-ний хооронд гэмтэл сонгох судлалын үндэсний төв болон ачтан эмнэлэгт хэвтэж эмчлүүлсэн ба шинжилгээ хийлгэхэд гэмтлийн эмнэлэгт 120,000 төгрөг, сонгодоо эмнэлэгт 447,000 төгрөг, 567,000 төгрөг, ор хоног эрүүл мэндийн даатгалын төлбөрт 350,098 төгрөг, нэг тариа худалдаа авахад 49,700 төгрөг, шинжээчийн дүгнэлт гаргахад 3,000, нийт 969,798 төгрөг төлжээ. Нэхэмжлэгч гэмтлийн улмаас
2012 оны 1 сарын 18-ны хүртэл өдөр хүртэл ажлаас чөлөөлөгдсөн бөгөөд түүнд хөтөлбөрийн чадвар төрөлд алдсны тэтгэмжид 539,179 төгрөг олгсон байна. Ослын улмаас түүний 585,000 төгрөгийн үнэтэй нэхийдээ дуусгаж 60,000 төгрөгийн үнэтэй гар утас эвдэрч дахин ашиглах боломжгүй болсон. Бөгөөд бичиг баримт хуулбарлан авахд 80,000 төгрөг өмгөөлөгчийн хөлсөнд 500,000 төгрөг төлсөн болсон. Апу хувьцаат компани тодорхойлбол 2011 оны 12 сарын 6-ны өдрийн касын орлогын өдөр 2011 оны 12 сарын 12-ны өдрийн бэлэн мөнгөний орлогын баримт шинжилгээний хуудас ачдаг эмнэлгийн тооцооны хуудас агар шим хязгаарлагдмал хариуцлагатай компани зарлагын баримт сонгодог эмнэлэгт шинжилгээний төлбөр төлсөн баримт эрхцүүлэн туслалцаа үзүүлэх гэрээ, нийгмийн даатгалын дэвтэр, амбулаторор эмчлүүлэгчдийн карт, тэтгэмж олгосон жагсаалт, өвчний түүх зэрэг баримтаар тогтоогдож байна. Нэгэмжлэг талын өмгөөлөгч шиндээр нэмэлт мэдээлэл. Аа, за энэ дээр нэмэлт татгалзууд хийе. Хогрогч бие эсвэл нь гэрлийн болон сонгодог эмнэлэгт хийсэн шинжилгээ ор оног эрүүлэмд эм тарианд 1,149,050 төгрөг төлсөн. 2 сарын цалин болох 1,720,000 төгрөг. Мөн ослог гарах үед хэрэг өмсөж явсан 585,000 төгрөгийн үнэтэй нэхий дээл. Ахиж ашиглах боломжгүй болсон 60,000 төгрөгийн утас. Эмнэлэгт үзүүлэх мөн эргэж тойрохт хэрэглэгдсэн 533,500 төгрөгийн шатхуун. Мөн шинжээчний дүгнэлтэд гаргахад хэрэглэсэн 30,000 төгрөг. Бичиг баримт хуулбарлан авахад хэрэглэсэн 80,000 төгрөг. Өмгөөлөгчийн хөлсөнд 500,000 төгрөг. Энэ осол хэрвээ гараагүй бол дээрх зардал гарахгүй байсан. Дээрх тохиолдолд дээрх хохирол 4,615,550 төгрөг нэхэмжилж байна. Үүнээс 150,000 төгрөгийг хасахад татгалзахгүй. Иргэний хуулийн 499-1, 498-1 зааснаар бэ жотлонгаас өөрийнх нь зөвшөөрч байгаа 630,000 төгрөгийг хэрэгсгүй болгож үлдэх төлбөрийг Сэлэн пресс компаниас гаргуулж өгнө. За хүн дээр манай шүүгч Сарнагийн холбогдох хуулийн тайлбарыг сонсцгоё. Иргэний хуулийн 505 дугаар зүйлийн 505-1-т бусдын эрүүл мэндэд гэм хор учруулсан этгээд нь хохирогчийн хөдөлмөрийн чадвараа алдсанаас дутуу авсан цалин хөлс, түүнтэй адилтгах орлого, ийхүү эрүүл мэндэд гэм хор учруулсантай холбогдсон гарсан асар цувлах, нэмэгдэл хоол өг, хиймэл эрхтэн хийлгэх, сувлийн газар сувлуулах зэрэг зайлшгүй бүх зардлыг хохирогчид төлөх үүрэгтэй. 510 дугаар зүйлийн 511-т гэм хорыг арилгахдаа гэм хор учруулахаас өмнө байсан байдалд нь сэргээх буюу учирсан хохирлыг мөнгөөр нөхөн төлнө гэж заасан байдаг. Дээрх баримтаас үзэхэд Б эсвэл Н ослын улмаас учирсан гэмтэлтэй холбогдсон эмчилгээ шинжилгээ хийлгэж улмаар эмнэлгийн хуудсаар ажлаас чөлөөлөгджээ. Иймд эмчилгээний төлбөрт 969,798 төгрөг, хөдөлмөрийн чадвар төр алдсанаас дутуу авсан цалинд 507,319 төгрөг, эд материалын хохиролт 365,300 төгрөг, нийт 2,130,175 төгрөгийг хариуцагч нар төлөх үүрэгтэй бөгөөд өмнө төлсөн 150,000 төгрөгийг хасад тооцох нь зүтээ. Харин шатхууны зардлыг гэмтэлтэй холбогдох шууд зардал гэж үзэхгүй болохыг манай шүүхээс тодорхойлж байна. За шүүх хурлаа тасарсны мэдээлэл. Хамгийн эхний өдөр аваад ингэж хэвээр дайрч өгч. Жийг хараад байгаа. Үгүй ээ. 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 Үгүй ээ.
Шүүх хуралдаанд оролцогчид суудлаасаа босно. Монгол улсын нэрийн өмнөөс иргэний хэрэг шүүхт хяналт шийдвэрлэх тухай хуулийн 115 дугаар зүйлийн 115-2-2, 116, 118 дугаар зүйл заасныг удирдлага болгон тогтоох нь. 1. Иргэний хуулийн 498 дугаар зүйлийн 498-1, 499 дугаар зүйлийн 499-1, 505 дугаар зүйлийн 505-1, 510 дугаар зүйлийн 510-1 нэгт заасныг баримтлан Бээж Авлангаас 630,000. Сэлэнг пресс хязгаарлагдсан хариуцлагатай компаниас сая 850,117 төгрөг гаргуулж Б эсвэл нь олгож, нэхэмжлээс 2,135,433 төгрөгийн шаардлагыг хэрэгсгүй болох сугаа. 2. Иргэний хэрэг шүүхэд хяналт шийдвэрлэх тухай хуулийн 56 дугаар зүйлийн 56-2-т заасныг баримтлан нэхэмжлэгчээс улсын тэмдэгтийн хурамжид төлсөн 88,799 төгрөгийг тус улсын төсөвт хэвээр үлдээж, улсын тэмдэгтийн хурамжинд хариуцагч Бээж Авлангаас 19,010, Сэлэнг пресс хязгаарлагдмал хариуцлагатай компаниас 44,011 төгрөгийг гаргуулан нэхэмжлэгч Б эсвэлд олох сугаа. 4. Иргэний хэрэг шүүхэд хяналт шийдвэрлэх тухай хуулийн 119-р зүйлийн 119-2, 120-р зүйлийн 120-2-т зааснаар шийдвэр танилцуулан сонсогмогц хуулийн хүчинтэй болох ба зохиогч тэтгэрийн төлөөлөгч, өмгөөлөгч шийдвэр гардан авснаас хойш 14 хоногийн дотор нийслэлийн шүүхэд давж заалдан гомдол гаргаж болохыг дурд суга. Шүүх хуралдаан хаасныг мэдэгдэе. Очень, я прям так. Сергей Чао.